Ирхэн үзэгчдээ Сэрэг телевизийн сурвалжлаг багийнхан Улаанбаатар хотын баг хангад дүүрэгт байрлах хангай зөвлөгдөр хүрэлцэн ирсэн байна. Өөрөөр хэлбэл 2015 оны анхны нар харах ёслол 15 дахь жилдээ амжилттай зохион байгуулагдаж байна. Тус харах хэмжээ баг хангад дүүргийн хангай зөвлөгд боллоо. Анхны нар харах ёслолыг монголчууд орон нутгийн бүсчлээс хамаарч өөр өөр газарт хардаг болсон байна. Тухайлбал нийслэл хотын иргэд тасганы овоо болон хэмрэ овооноос хардаг бол зарим хэсэг нь хангай зөвлөг Чингис хааны морд хөшөө зогсолбороос үздэг болжээ. Жил болгон хүрээгээ тэлж арт хүмүүс маань бас одоо нар харах гэж бас олноор амрагдах болсон байна. Бас гадаадын зөөлчд бас маш ихээр ирсэн байна. Би нар асах арга ёслолыг бол би 6 дахь жилдээ үзэж байна. Тэ энэ бол жил жилд тусан маш гоё одоо сайхан байна. Тэгээ одоо Монголын арт хүмүүс ихтэлхий гэдэг ихтэлхий нар гэдэг үднээс жил болгон өглөө эртний инжээ нар хардаг. Тэгээ бид ч гэсэн одоо 6 дахь жилийн гэр бүлээр ирж хардаг. Эм жилийн амьдрал одоо бүхэн сайн сайхан бүгний дарандаа татсан юм дээр да. 2015 оны нар 8 цаг 30 минут орчимд мандсан ба үүнээс өмнө Монголын уламжлалт зан заншил Монгол бахархлыг харуулсан арга хэмжээ зохиогдлоо. Тухайлбал цам харааж шүтэн сардгууд бүжиглэж ард иргэдэд хөгжөөсөн ба харин нар мандахын өмнө төрийн талбайг өндөрт мандуулж төрийн дуулал ихшгэлсэн. Нар харах ёстол олон жил оролцож байгаа хүмүүс байсан бол анх удаа оролцсон залуусч бас хамрагдсан юм а. Өнөөхөө ихний нарыг харлаа, шинэ он гарлаа, их гоё байна. Анх удаа ирж харж үзэж байна. Айгуу гоё өгшүүлсэн. Маш сайхан байт юм байна. Айгуу гоё мэдрэмж өгт юм. Ийм мэдрэмж урд нь авч байгаагүй юм байна. Энэ мэдрэмжийг авсандаа их таатай байна. Айгуу олоолаа байлаа шүү дээ монголчуудаараа. Бөөнөрөө байлаа. Баяртай байна. Энэхүү ёслолыг зөвхөн монголчууд үдэг босод орны жуулчд ихэрх сонирхох болсон. Тухайлбал Япон, Солонгос, Европын улс орны жуулчд энэ ёслолд ихэр оролцох болсон байна. Энэ нь аялал жуулчлалыг хөгжүүлэхэд бодтой хувь нэмэр оруулж байгаа юм. Мөн дотоодын аялал жуулчлалыг хөгжүүлэхэд түлхэц болж байна. Өөрөөр хэлбэл дан ганц төмөр замын байгууллагаас гадна Монголын залуучуудын холбоо босод байгууллагууд хамтран зохион байгуулсаар байгаа юм.